шүмө улс орлын дарга улс орлын гүшүүдээ Монгол улсад агарын тээврийг хөгжүүлэхэд дэмжлэг болох нэгэн чухал хүчин зүйл нь орчин үеийн аюулгүй ажиллагааны шаардлага хангасан агарын хөлөг түүний сэлбэг тоног төхөөрөмжийг худалдаа авах ажиллагааг хялбаршуулах татварын таатай орчин бүрдүүлэх явдал юм аа. Монгол улсын гайлын тариф, гайлын татварын тухай хууль, нэмэгдсэн өртгийн алан татварын тухай хууль иргэний агарын зочид тээврийн хөлөг түүний сэлбэгийг татвараас чөлөөлөх зохицуулт тусгсан байдаг. Монгол улсад 34 агарын хөлөг үйл ажиллагаа явуулж байна. Эдгээрийн 19 нь зорчих тээврийн бос нь хөдөө аж ахуйн болон агаарын зураг авах түргэн тус хэмжээний зэрэг чиглэлээр ашиглагдаж байна. Төрөөс иргэний нэсгийн салбарт 2020 он хүртэл баримтлах бодлого. Монгол улсын тогтвортой хөгжлийн үзүүлэлт 2030. Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрүүдэд заагдсан зорилт хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх шаардлага бид нар тулгарч байгаа. Монгол улс 2005 онд хөдөлгөөнт тоног төхөөрөмжийн олон улсын баталгаа төрхийн тухай конвенц болон түүний агарын хөлгийн тоног төхөөрөмж тусгаалan хамаарх протоколд нэгдэн орсон. Энэхүү олон улсын гэрээнд нэгдснээр иргэний зориултаар ашиглах агарын хөлгийг баталгаа болгон урьдчилгаа төлбөргүйгээр төрөөсөр болон худлан авах ажиллагааг хялбаршуулсан зохицуултыг бүрдүүлсэн. Энэхүү хэлцээрийн дагуу агарын хөлөг авч ашиглахад зорчигч тээврийнхээс босад агарын хөлгийн хувьд татварын дарамт өнөөдөр ч гэсэн өндөр байна. Засгийн газрын 2018 оны 123 дугаар тогтоолоор ерөнхий зорилтын нэсгийг хөгжүүлэх хөтөлбөрийг баталсан. Монгол улсын хөгжлийн үзэл баримтлал, иргэний нэсэг, түүний дотор ерөнхий зорилтын нэсэг, аль жуулчлалын салбарт баримтлж буй төрийн бодлогыг хэрэгжүүлэх, нийгэм эдийн засгийн бүхэл салбарын хөгжилд дэмжлэг үзүүлэх зорилгоор цэргийн зорилтоос босоод иргэний агарын хөлөг, хөдөлгүүр болон холбогдох тоног төхөөрөмжийг худалдаанд үүсэж байгаа бэрхшээлийг арилгах тоног төхөөрөмж эд ангийг гайлын болон бусад татвар хурамжаас чөлөөлөх зохицуулттай дэлхийн худалдааны байгууллагын иргэний агарын хөлгийн худалдааны хэлцээр нэгдэн орхон зүйтэй гэж үзэж хэлцээр соёрхон батлах тухай хуулийн төслийг танилцуулж байна. Энэхүү хэлцээрт Монгол улс нэгдэн орсноор агарын хөлөг түүний сэлбэг тоног төхөөрөмжийн худалдаанд учирдаг саад бэрхшээлийг багасгаж хялбаршуулж агарын хөлөг авч ашиглах татврын таатай нөхцөл бүрдэж агарын хөлгийн засвар үйлчилгээ хийх экспортын үйлчилгээ Монгол улсад өргөжин хөгжөд дэмжлэг болно. Дэлхийн худалдааны байгууллагын иргэний агарын хөлөг худалдах тухай хэлцээрт өмнөх орчуулгын нэрээр нэгдэн орох асуудлыг засгийн газрын 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдрийн хуралдаанаар хэлцсэн дэмжиж улсын хурлын холбогдох байнгын хороотой зөвшөөрлөхөөр тогтсон юм а. Улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны хурлаар дэлхийн худалдааны байгууллагын иргэний агарын хөлөг худалдах тухай олон талд хилцээрэг зөвшөөрөх асуудлыг хилцэж Дус банкны хорооны 2017 оны 2 дугаар сарын 1-ний өдрийн хуралдааны 5 дугаар тэмдэглэлд дэлхийн худалдааны байгууллагын иргэний агарын хөлөг худалдах тухай олон талд хилцээрэг дэмжиж засгийн газар нэгдэн орохыг зөвшөөрсөн юм болно. 2017 оны 1 дугаар сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөж эхэлсэн олон улсын гэрээний тухай хуулийн дагуу хилцээрийн орчуулгыг хууль зүйн дотоод хэргийн яам болон гадаад харилцааны ямар дус ус хянуулж баталгаажуулсан орчуулгын дагуу иргэний агарын хөлөг худалдах хэлцээр гэсэн нь иргэний агарын хөлгийн худалдааны хэлцээр болж өөрчлөгдсөн тул хэлцээр сорьхон батлах тухай хуулийн төслийн үзүүлэлтийг дахин боловсруулж хэлцүүлж байна. Иймд Монгол улсын олон улсын гэрээний тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8.1.3-т заасны дагуу зүйн үндслэн дэлхийн худалдааны байгууллагын иргэний агарын хөлгийн худалдааны хэлцээрт нэгдэн орох хэлцээр сорьхон батлах тухай хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа. За, содоотор сайдд баярлалаа.